Улсын хурлын дарга эрхэм гүшүүдээ. Улсын хурлын 2020 оны ээлжид сонгуулийн нүгээр байгуулагдсан засгийн газар огцорсонтой холбоотойгоор Монгол Ардын нам, Лусан Намсраан оюун эрдэмтний Монгол Улсын ерөнхий сайдад нэр дэвшүүлэн 2021 оны 1-р сарын 22-ны өдөр Монгол Улсын ерөнхийлөгч дүргэн мэдүүлсэн. Монгол Улсын үндсэн хуулийн 39-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу Монгол Улсын ерөнхийлөгч Лусан Намсраан оюун эрдэмтний Монгол Улсын ерөнхий сайдаар томилох сандыг хуралд оруулж байна. Лусан Намсраа оюун эрдэнэ 1980 онд Улаанбаатар хотын Сүхбаатар дүүрэгт төрсэн 41 настай 1998 онд Хэмтэн аймгийн Бэрх хотын ерөнхий боловсролын сургуулийг 2001 онд Бэрс дээд сургуулийг 2008 онд Монгол Улсын их сургуулийн Хөвжин сургуулийг 2015 онд Хар Ордын их сургуулийг тус тус төгссөн сэтгүүлж, эрцүүлж мэрэгжилтэй амбул тав ихнэр хүүхдүүдтэй хамт амьдардаг. Лусан Намсраа оюун эрдэнэ 2001-2002 онд Хинтэн аймгийн Бэрх хотын захирчийн албанд тамийн газрын дарга 2002-2008 онд Дэлхийн зүүн Монгол олон улсын байгууллагын орон нутгийн хөгжлийн хөтөлбөрийн багийн ахлагч бус хариуцсан захирал 2009 онд Баянзүрх дүүргийн засаг даргын тамийн газарт нийгмийн хөгжлийн хилцээний дарга 2009-2011 онд Монгол Ардын намын өдөр зөвлөлийн намын байгуулалтын газрын дарга 2011-2014 онд нийгмийн ачлал залуучдын холбооны ерөнхийлөгч 2011-2012 онд Монгол Ардын намын нарийн бичгийн дарга 2012 онд Монгол Ардын намын ерөнхий нарийн бичгийн даргын гүр гүйцэтгэгч 2016 оноос Монгол Улсын их хурлын гишүүн 2019 оноос Монгол Улсын сайдсын газрын хэрэглэх газрын даргаар тус тус ажиллаж байна. Лусан Намсраа оюун эрдэмтний Монгол Улсын ерөнхий сайдаар томилох асуудлыг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал төвсөнд баярлалаа. Одоо төрийн байгуулалтын байнгын